Өнөөдөр та бүхэнтэйгээ Библи ба Тэнгэрийн гэр бүл гэсэн сэдвээр Бурхны үгнээс судлахад энэ цаг мөчийг зориулъя. Бурхан үе тус бүрд өөрийн иш үзүүлэгчдийг илгээж, тэдэнд Бурхны хүслийг хүргэх элчийн үүргийг өгсөн. Өнөөгийн бидний хувьд ч ялгаагүй. Энэ үед ч Бурхны хүслийг тунхаглаж, биелүүлдэг бүх хүн Бурхны илгээсэн иш үзүүлэгч биз дээ. Өнөөдөр хүн төрөлхтнийг аврах Бурхны хүсэл мөн энэ цаг мөчид дэлхий даяар хамт мөргөл тэмдэглэж байгаа Тэнгэрийн гэр бүлүүдийн талаарх Бурхны хүсэл Библиэд хэрхэн бичигдэж зүгнэгдсэн байдгийг хамтдаа судлая. 2 дугаар Тимот 3 дугаар бүлгийн 12 дугаар ишлэлийг хамтдаа харцгаая. Арван 2 дугаар ишлэлийг уншъя. Үнэн дээр Христ Есүс дотор сүсэг бишрэлтэй амьдрахыг хүсэгч бүх хүн хавчигдах болно. 13 дугаар ишлэл. Харин юрийн муу хүмүүс мэхлэгчд хуурч, хуурагдан улам муудна. Харин чи юу сурсан, юунд итгэсэндээ бай. Чи хинээс сурснаа мэдэх бөгөөд Христ Есүс дэх итгэлээр аврал чамайг мэргэн болгох чадaltaй ариун судар бичгүүдийг чи хүүхэд байхасаа мэдсэн. Бичвэр бүр Бурхны амьсгалснаар бөгөөд заах үе, зэмлэх үе, залруулах үе, зөвд чиглүүлэх үед тустай. Библи бол Бурхны хүн төрөлхтөнд илгээсэн нандин бэлэг юм. Бурхны илгээсэн захиас Эхлэл номноос Илчлэл ном хүртэлх Библийн 66 номд хайрын агуулгаар дүүрэн байдаг. Болгоомжлох ёстой зүйл, хийх ёсгүй зүйл, заавал хийх ёстой зүйл, эзэмших ёстой зан чанар, сахих ёстой Бурхны зарлагууд гээд энэ бүхнийг Библиэд бүгдийг нь жагсаасан байдаг. Энэ бүхэн бидний авралын төлөө шүү дээ. Тиймээс Библи бидэнд юу өгдөг гэлээ? Авралт хүргэх мэргэн ухааныг бидэнд өгдөг гэж зааж байна. 2 дугаар Петр 1-р бүлгийн 20 дугаар ишлэлийг хамтдаа харцгаая. Нэгдүгээр бүлгийн 20 дугаар ишлэл. Бичвэр гэдэг нь Библийг хэлж байна. Нэг ч иш үзүүлэг, иш үзүүлэгчийн өөрийнх нь тайлбараар ирээгүйг юуны түрүүнд мэдгтэн. Учир нь нэг ч иш үзүүлэг хизээч хүний хүслээр гарсангүй. Харин ариун сүнсээр хөдөлгөгдсөн хүмүүс Бурханаас айлтжээ. Библи бол хүний бодол санаа, үзэл бодлыг тусган бичсэн ном биш. Харин Бурханы хүсэл, үгийг нь яг тэр чигээр нь буулган бичсэн өнөөгийн бидний мэдэх 66 ном юм. Библийн зарим хэсэг нь хэдэн зуун, хэдэн мянган жилийн зайтай бичигдсэн байдаг ч тэр бүх бичвэрүүд нь ямар байдаг вэ? Бурхан өмнөх хойдох утга агуулга нь бүгд яв цав таарч байхаар бичүүлсэн юм. Эдгээр үг нь бидний авралын төлөө бичигдсэн учраас дээр нь хүний үзэл бодол нэмж болохгүй, хасаж болохгүй гэж Библиэд бичээстэй байдаг биз дээ. Тэр талаарч бас хамтдаа харцгаая. Илчлэл 22 дугаар бүлгийн 18 дугаар ишлэлээс харъя. Хорин 2 дугаар бүлгийн 18 дугаар ишлэл. Энэхүү ном гэдэг нь Библийг хэлж байна тийм үү? Библийн иш үзүүлэхийн үгсийг сонсогч бүрд би гэрчилж байна. Хэн нэгэн нь эдгээрийн дээр нэмэх аваас Бурхан энэхүү номд бичигдсэн гамшгуудыг түүнд яах вэ? Нэмэх болно. Библиэд байхгүй зүйлийг нэмж болохгүй гэсэн байна. 19-р ишлэлд өөр юу гэж хэллээ? Хэн нэгэн нь энэхүү иш үзүүлэхийн номын үгсээс хасах аваас. Хэрэв үгсээс нь хасчихвал
Бурхан энэхүү номд бичигдсэн амийн модноос болон ариун хотоос хувийг нь хасах болно. Библийн үгс нь бидний дураар нэмж хасаж болохгүй маш чухал хүчин зүйлийг агуулж байдаг. Энэ бүхэн бидний авралт зайлшгүй хэрэгтэй учраас л Бурхан хүн төрлөختөнд Библийн 66 номыг өгсөн юм. Өнөө үед тоо томшгүй олон сүм дор бүрнээ өөрсдийгөө зүг эцгээж байна. Өөрсдийгөө зүг гэснээр Тэнгэрийн хаанчлалд очичихгүй. Харин Бурханы үгийг дагаж хэрэгжүүлснээр авралт Тэнгэрийн хаанчлалд хүрдэг юм шүү дээ. Одоо бидний эргэн тойронд байгаа олон сүм зөвхөн эцэг Бурханд үйлчилдэг. Гэтэл Библиэд Бурхан юу гэж айлдсан бэ? Үүнийг л Библиэс шалгаж баталбал хамгийн энгийн бөгөөд тодорхой байх юм. Гэтэл зарим нь Библиэс шалгах ч үгүй. Өөрсдөөс нь луур байвал бусдын хийж дагаж байгаа зүйл мэдээж буруу гэд дүгнжигдэг. Ингэж хандах нь Бурханы жинхэнэ үннийг хүлээн авах замыг хааж байгаагаас өөрцгүй юм. Тиймээс хинч хөвшмөл тогтсон ойлголттой байх ёсгүй. Хэрэг бидний өчигдөр явсан зам буруу байсныг зам мэддэг хүн хэлээд зөв зам зааж өгсөн бол яах ёстой вэ? Тэр замаасаа эргэж гимшиж чаддаг байхыг л Бурхан хүсдэг биш үү? Библиэд эцэг Бурхан их Бурхан байсаар байхад Библийн үгэнд бүү нэм, бүү хас гэсэн Бурханы үгийг үл томсордог. Энэ нь өнөөгийн хүмүүсийн итгэлийн бодит байдал юм. Тэгвэл эцэг Бурхан их Бурханы тухай Библийн үгсээс судалцгаая. Илчилэл 4-р бүлгийг нээцгээе. Илчилэл 4-р бүлгийн 11-р ишлэлээс харъя. Бидний эзэн бөгөөд Бурхан минь алтар, хүндэтгэл, хүчийг та авах нь зохистой. Учир нь та бүх юмсыг бүтээсэн билээ. Тэнгэр газар бүх юмсыг бүтээсэн нэгэн бол Бурхан. Бүх юмс хэний хүслээр бий болсон бэ? Нар, дэлхийн хоорондын зай, тэдгээрийн байршил гээд энэ бүхнийг Бурхан тогтоож дэлхий гараг дээр хүн төрлөختөн амьдарч, амьд бидүүд оршин тогтнож, ус, агаарыг хангаж байхаар Бурхан ингэж бүтээснийг Библи бидэнд заадаг. Учир нь та бүх юмсыг бүтээсэн билээ. Таны хүслийн улмаас тэдгээр нь тогтоогдсон бөгөөд бүтээгдсэн юм гих ажээ. Бурхан тэнгэр газар, түмэн бодсыг бүтээхдээ өөрийнхөө хүслийг шингээгээгүй бүтээсэн юм. Энэ дэлхий дээр нэг ч байхгүй гэсэн байна. Та бүхэн энэ дэлхий дээрх бүх амьд биедийн талаар нэг бодоод үздээ. Эцэг ихгүй ямар нэг амьд биед байдаг уу? Амьтны ертөнцч бай, ургамлын ертөнцч бай, ам оршдог газарт бол их заавал байдаг. Их байхгүй газар ам байхгүй. Тиймээс их байхгүй ертөнц бол үхлийн ертөнц юм. Энэ хэний хүсэл гэлээ? Бурханы хүсэл гэсэн байна шүү дээ. Тэгвэл их Бурхан оршдоггүй бол мөнхийн Тэнгэрийн хаанчлалд ам байх боломжтой юу? Бурханы хаанчлал бол амийн хаанчлал юм. Сүнсний ертөнцид эцэг Бурхан төдийгүй их Бурханч бас оршдог гэдгийг хамтдаа нэгтэлцгаая. Сүмд очвол Бурханыг эцэг Бурхан гэж дууддаг. Аль ч сүмд очсон яг адилхан ингэж хэлдэг. Эцэг гэдэг үгийг компанд хэрэглэдэг үү? Эсвэл төрийн байгууллагад хэрэглэдэг нэр томьёо юу? Үүнийг хаана хэрэглэдэг вэ? Эцэг гэдэг нь гэр бүлийн хүрээнд хэрэглэгддэг нэршил юм. Мөн бид бие биенээ ах トゥ эгч トゥ гэж дуудацгаадаг. Ах トゥ эгч トゥ гэдэг нэршилч гэр бүлийн хүрээнд хэрэглэгддэг.
аав, ах дүү, эгч дүү байгаа бол өөр хэн заавал байх ёстой вэ? Газар дээрх гэр бүлд ээж заавал байх ёстой гэдэг хэрнээ Тэнгэрийн гэр бүлд сүнсний ертөнцид их байхгүй гэж зүтгэдэг хүмүүс олон байдаг. Аврал химээх туйлын чухал асуудал яг үүнээс хамаарч байдаг. Бурхан бол бидний эцэг. Энэ бол сүм дур мэдэн дууддаг нэр биш, харин Библиэд зааж өгсөн нэр. Матай 6 дугаар бүлгийг нээцгээе. Матай 6 дугаар бүлгийн 9 дугаар ишлэл. Тиймд ийхүү залбир. Тэнгэр дэх бидний Аава, таны алдар ариунаар дуурсдагай. Матай 6 дугаар бүлгийн 9 дугаар ишлэлд Есүс энэ дэлхийд ирж Тэнгэрийн зүй тогтлыг мэдэхгүй амьдарч байгаа хүмүүст Бурханыг бидний эцэг гэж зааж өгсөн. 8 дугаар ишлэл. Тиймээс тэдэн шиг бүү бай. Эцэг чинь та нарт юу хэрэгтэйг гойхаас чинь өмнө мэддэг. Бурханыг хэн гэлээ? Бидний эцэг гэж зааж байна. Бурхан бол бидний махан биеийн эцэг биш, харин сүнсний эцэг. Еврей 12 дугаар бүлгийг нээцгээе. Еврей 12 дугаар бүлгийн 9 дугаар ишлэл. Биднийг сахилгажуулдаг мах бодын эцгүүд бидэнд байсан. Бид тэднийг хүндэлдэг байсан бол тэгэх тусмаа бид сүнсний эцэг захирагдан амьдрах нь үлэмж дээр босуу. Бидэнд махан биеийг төрүүлсэн махан биеийн эцэг байдаг. Мөн сүнсийг минь төрүүлсэн сүнсний эцэг буюу Бурхан байдаг гэж Библи тодорхой заасан байна. Библи бол үнний үг байхаа. Үнэн гэдэг нь жинхэнэ бодит гэсэн утгатай биз дээ. Сүнсний ертөнцид эцгийн хувьяар оршдог нэгэн бол бидний Бурхан юм. Эцэг гэдэг алдар нэрийг өөрийнх нь мах цусыг өвлсөн үр хүүхэд нь л дууддаг биш үү? Тэгэхээр эцэг гэж үр хүүхэдтэй хүнийг хэлдэг. Бурхан энэ бүхнийг Библиэд бичиж үлдээсэн учраас үүн дээр юу ч нэмж, юу ч хасаж болохгүй гэж айлцсан юм. 2 дугаар Коринт 6 дугаар бүлгийг нээцгээе. 2 дугаар Коринт 6 дугаар бүлгийн 17 дугаар ишлэл. Тиймээс тэдний дундаас гарч тусгаар бай гэж эзэн айлтдаг. Бузар юманд бүүхүр. Би та нарыг хүлээн авч, би та нарын хэн болох уу? Эцэг болж. Та нар миний хэн болох нь вэ? Хүүгүүд охид болно гэж төгс хүчит эзэн айлтдаг гэжээ. Ийхүү Бурхан биднийг өөртөөгөө эцэг ба үр хүүхдийн харилцаатай болгон холбосон юм. Эцэг, хүүгүүд охид гэдэг нь бүгд гэр бүлийн хүрээнд хэрэглэгддэг үгс. Гэвч өнөөгийн бүх сүм Библийг зөвхөн энэ хүртэл ойлгодог. Тэгвэл Библиэд эхийн тухай үг байхгүй юу? Галат 4-р бүлгийг нээцгээе. Галат 4-р бүлгийн 26 дугаар ишлэл. Харин дээр оршигч Иерусалим нь эрх чөлөөтэй. Тэр бол бидний их юм. Библиэд хэн гарч байна вэ? Тэгвэл дээр гэдэг нь хаанхыг хэлж байна. Тэнгэрийн хаанчлалыг хэлдэг. Тэнгэрт оршигч эрх чөлөөт Иерусалим нь хэн гэлээ? Бидний их гэсэн. Үргэлжлүүлээд 28 дугаар ишлэлээс уншъя. Ах トゥ нараа, та нар Исаакийн адил амлалтын хүүхдүүд билээ.
Харин тэр үед Махбодоор төрсөн нь сүнсээр төрснийгөө хавцсанчлан идүүгээ мөн тэгж байна. Гэтэл бичвэр юу гэж хэлдэг вэ? Энэ зарц бүсгүйг хүдэн зайлуул. Зарц бүсгүйн хүү эрх чөлөөт эмэгтэй хүүтэй хамт өв залгамжлахгүй гэдэг. Тиймээс ах トゥ нараа бид зарц бүсгүйнх биш, харин эрх чөлөөт эмэгтэй хүүхдүүд билээ. Эрх чөлөөт эмэгтэйг 26 дугаар ишлэлд дээр оршигч Иерусалим нь эрх чөлөөтэй гэж бичсэн байсан. Тэр бол хэн гэлээ? Тэгэхээр бидний сүнсэнд гарцаагүй хэн байдаг гэсэн үг вэ? Илчлэл 22 дугаар бүлэгт Библийн үгэн дээр юу ч нэмж, юу ч хасаж болохгүй гэж тушаасан. Тиймээс Библиэд байгаа энэ үгийг яг байгаагаар нь харвал бид их Бурхныг хүлээн зөвшөөрөх ёстой юу? Үгүйсгэх ёстой юу? Библиэд ингэж бичээстэй байхад ч хүртэл өнөөгийн олон сүмийнхэн үнийг ухаардаггүй. Тиймээс тэд зөвхөн ганц Бурхан, эцэг Бурхан л байдаг гэж хэлдэг. Бурхан энэ дэлхий дээр өөрийн хүслийн дагуу амьтны болон ургамлын ертөнцийг бүтээсэн. Эдгээрийг Бурханы бидэнд дэлгэн тавьсан байгалийн сурах бичиг гэж үзэж болно. Бүх зүйлд Бурханы хүсэл шингэсэн байдаг. Яагаад тоо томшгүй олон амьд биетэд эцэг их хоёулаа байдгийг бодох хэрэгтэй. Эцэг их байхгүй бол хойч үедээ ам уламжлуулж чадах уу үгүй юу? Хизээч ам өгч чадахгүй гэдэг нь Бурханы хүсэл юм. Тэнгэрт эцэг Бурхан байдаг шиг энэ дэлхийд эцэг байдаг. Дэлхийд ах дүүс байдаг шиг тэнгэрт сүнсний ах дүүс байдаг. Газар дээрх гэр бүлд их байдаг шиг Тэнгэрийн гэр бүлч их Бурхан зайлшгүй байдгийг Библи бидэнд тодорхой илчилж байна. Өнөө үед Бурханд итгэдэг их олон сүм байдагч энэ бүхнийг хасаж байгаа нь тэд Бурханы үгийг хүлээн зөвшөөрдөггүй амьд нотлохоо гэж болно. Галат 4-р бүлгийн 26 дугаар ишлэл нь миний бичсэн тэмдэглэл биш. Та бүхний бичсэн тэмдэглэлч биш. Ариун сүнсээр хөдөлгөгдсөн хүмүүс энэ бүхнийг Бурханаас хүлээн авч тэмдэглэсэн юм. Тэгвэл Галат 4-р бүлгийн 26 дугаар ишлэлд харин дээр оршигч Иерусалим нь эрх чөлөөтэй. Тэр бол бидний их юм гэж айлдсан. Бидний ихийн талаар бид хэрхэн ойлгох ёстой вэ? Үүний талаар Эхлэл 1-р бүлгийг нээгээд судалцгаая. Эхлэл 1-р бүлгийн 26 дугаар ишлэлийг хамтдаа харъя. Тэгээд Бурхан бид дүр төрхийнхөө дагуу бидэнтэй адилхан хүнийг бий болгоё. Тэгээд тэднэр далайн загас, огторгон шувууд, мал адгуус, бүх газар дэлхий, газраар мөлхдөг мөлхөгч бүгдийг захируулъя гэж айлдав. Ийхүү Бурхан өөрийнхөө дүр төрхөөр хүнийг бүтээж, Бурханы дүр төрхөөр бүтээхдээ эр имээр нь бүтээжээ. 26 дугаар ишлэлд хүнийг бий болгоё гэсэн нь Бурхан хүнийг бүтээе гэсэн үг биз дээ. Бурханы сүмд бол хүн төрлөختнийг бүтээсэн бүтээгч Бурхан хоёр байдаг гэж үздэг. Яг үүнээс л Бурханы сүмийн сургаал болон дэлхийн бусад бүх сүмийн сургаалт ялгаа гардаг. Бурхан бол гарцаагүй ганц гэж хүмүүс ихэвчлэн хэлдэг. Энд хэн айлтаж байна вэ? Тэгээд Бурхан гэж бичигдсэн байна. Тэгээд Бурхан бид дүр төрхийнхөө дагуу бидэнтэй адилхан хүнийг бий болгоё гэж айлтсан. Хүн төрлөختнийг өөрсдийгөө бид химээсэн Бурхан бүтээсэн гэдгийг бид харж болно. Гэр бүлүүдээ бид гэдэг үг олон тооны нэр үг. Ганц тоо биш. Хэрв ганц Бурхан байсан бол би бүтээн. Би дүр төрхийнхөө дагуу хүнийг бүтээе гэж айлдах байсан. Гэвч Бурхан тэгж хэлээгүй. Харин Бурхан бид дүр төрхийнхөө дагуу бидэнтэй адилхан хүнийг бий болгоё гэсэн байна. 27 дугаар ишлэлийг харцгаая. Ийхүү Бурхан өөрийнхөө дүр төрхөөр хүнийг бүтээж, Бурханы дүр төрхөөр бүтээхдээ
хэрхэн бүтээсэн бэ? Ир имээр нь бүтээжээ. Бурхан бид дур төрхийнхөө дагуу хүн бүтээгээд бүтээтэл нэг нь эрэгтэй, нөгөө нь эмэгтэй хүн бүтээгдсэн. Тэгэхээр Бурханы дур төрхөд эрэгтэй дур төрхтэй Бурхан, эмэгтэй дур төрхтэй Бурхан оршдог гэдгийг ойлгож болохоор байна. Тийм үү? Тийм учраас Бурхан бид бүтээе гэж хэлсэн байгаа юм. Эрэгтэй дур төрхтэй Бурханыг өнөөг хүртэл эцэг Бурхан гэж дуудаж ирсэн. Тэгвэл эмэгтэй дур төрхтэй Бурханыг бид мэдээж хэн гэж дуудах ёстой вэ? Мэдээж ойлгомжтой. Эхлэл ном бол Библийн 66 номны хамгийн эхний ном. Тэгээд бүр 1-р бүлэгт нь эцэг Бурхан их Бурхан оршдог гэдгийг ийхүү зааж байна. Мөн хуучин гэрээнд Бурхан гэдэг үгийг 2500 орчим удаа, Илохим гэдэг үгээр маш олон удаа бичсэн байдаг. Ганц тооны нэр үг байхгүй болохоор Илохим гэж бичсэн юм болов уу? Үгүй ээ. Ганц тооны нэр үгээр нэг Бурханыг заахтаа Илох гэж илэрхийлдэг. Монгол хэлэнд үгийн ард ууд нөхцөл залхахад ганц тоо олон тоо болдог шиг Илох гэдэг үгийн ард им залхахад олон тоо болж хувирдаг. Илох гэдэг үгэнд им залгаснаар Илохим гэдэг үг үүсдэг байна. Ганц тооны хэлбэр байсаар атал Бурхан Библийн их бичвэрт хэрхэн тэмдэглэсэн бэ? Илохим гэж тэмдэглэсэн байдаг. Бурхан Библийг ийм агуулгаар дүүргэсэн байхад зөвхөн эцэг Бурхан л байдаг. Их Бурхан байхгүй гэх нь туйлын буруу сургаал юм. 1-р Иохан 2-р бүлгийн 25-р ишлэлийг хамтдаа харцгаая. Хоёрдугаар бүлгийн 25-р ишлэл. Энэ бол түүний бидэнд амсан амлалт болох юу гэсэн бэ? Мөн хайм юм. Бурхан хүн төрлөختөн бидэнд мөн хайм өгнө гэж амласан. Тэгвэл амь хинээс ирдэг вэ гэдэг асуултыг 21-р зуунд биологчид судалснаар тэд нэг дүгнэлтэд хүрсэн. Их хүн байхгүйгээр амийг хойч үедээ уламжлуулах боломжгүй гэдгийг олж мэдсэн. Тиймээс Бурханы бүтээсэн бүх юмс дотор эцэг оршин байдгийн адил игч бас заавал байхаар бүтээгдсэн. Еврей 8-р бүлгийн 5-р ишлэлд энэ газрын юмс нь Тэнгэрийн юмсийн хуулбар ба сүүдэр гэж тайлбарсан байдаг байхаа. Тэгвэл хуулбар ба сүүдэр болсон энэ дэлхий дээр их байдаг бол бодитын ертөнцид ч мөн их гарцаагүй байх ёстой юм. Тийм учраас Галат 4-р бүлгийн 26 дугаар ишлэлд харин дээр оршигч Иерусалим нь эрх чөлөөтэй. Тэр бол бидний их юм гэж бичсэн. Эхлэл 1-р бүлгийн 26-27 дугаар ишлэлд эцэг Бурхан их Бурхан хоёр бие рүүгээ харан юу гэж айлцсан бэ? Бид дур төрхийнхөө дагуу бидэнтэй адилхан хүнийг бий болгоё. Бурханы эрэгтэй дур төрхийг хуулбарлан эрэгтэй хүн бүтээж, Бурханы эмэгтэй дур төрхийг хуулбарлан эмэгтэй хүн бүтээсэн гэж Эхлэл 1-р бүлгийн 27 дугаар ишлэлд тэмдэглэгдсэн байгаа. Тиймээс энэ газар дэлхий дээр эрэгтэй эмэгтэй хүн байдаг нь Тэнгэрт эцэг Бурхан, их Бурхан, гарцаагүй оршдогтой холбоотой юм. Хэрв зөвхөн эцэг байгаад их байгаагүй бол хизээч амь оршин байх боломжгүй юм. Амийн ертөнц гэж байх боломжгүй болно. Илчилэл 4-р бүлгийн 11-р ишлэлд таны хүслийн улмаас ингэж бүтээгдсэн гэж гардаг. Бурханы хүслээр энэхүү амийн ертөнцийг хүн төрлөختөнд бэлэг болгон өгсөн юм. Тэгвэл Бурханы хаанчлал нь амийн хаанчлал учраас Тэнгэрийн хаанчлалд их Бурхан байхгүй байж болох уу? Их Бурхан байхгүй ертөнц нь үхлийн ертөнц болно. Энэ газар дэлхий дээр түмэн зүйлийн амьтан ургамал байдаг.
Ургамлын ертөнцч тэр, амьтны ертөнцч ялгаагүй. Ээж байхгүй, их оршдоггүй ертөнц бол үхлийн ертөнц. Тэнгэрийн хаанчлал шиг амийн ертөнцид бол их оршихгүй байхын аргагүй юм. Эхлэл 1-р бүлгийн 26 дугаар ишлэлийг харахад Бурхан анхны хүн болох Адам Еваг бүтээхээс ч өмнө хэн оршиж байсан бэ? Эцэг Бурхан их Бурхан оршиж байсан биш үү? Аль хэдийн угаасаа эцэгч ихч оршиж байсан Тэнгэрийн хаанчлалыг Эхлэл 1-р бүлгээр дамжуулан Бурхан бидэнд мэдүүлж, харуулж байна. Иймээс л Библиэд Бурханы үгэнд нэг ч үг нэмж хасалгүйгээр байгаагаар нь ойлгож, хүлээн авах ёстой гэж заасан байдаг. Тиймээс зөвхөн эцэг Бурхан л байдаг, их Бурхан байдаггүй гэх тэдний бүх сургаал туйлын буруу гэдгийг бүгдээрээ ойлгох хэрэгтэй. Үр хүүхэд зөвхөн эхийн ачаар л оршин тогтнох боломжтой. Тэгээд л алдагдсан сүүлчийн Тэнгэрийн хүүхдүүдээ хайж олох үед дахиад игдэхэнүүдээ далавчин доороо бөөгнүүлдэг шиг цуглуулна гэсэн байдаг. Есүс ийм сургаалт зөвлөл хэрэглэсэн тул өнөөдөр энэ илэрхийллийн талаар товчхон эргцүүлэн бодъё. Азарган дахиад игдэхэнүүдээ барагтай бол цуглуулдаггүй. Дайсан довтол бол дэгдэхэнүүдээ хамгаалдаг, тэгээд л болоо. Харин их дахиа яадаг вэ? Махчин шувуу дэгдэхээ шүрхээр тэнгэрт эргэлдэхэд их дахиа үр зулцганых нь аминд аюул учирч буйг зөнгөөрөө мэдэрч маш яралтай дохио өгдөг. Энгийн үед гог гэж зуулан дуугардаг байсан бол тэр үед маш чангаар орилдог. Энэ дууг нь сонсоод бүх дэгдэхээ их дахиа руугаагүйгээд очдог. Ихэн далавчаа байдгаараа том дэлгэж дэгдэхэнүүдээ доороо бөөгнүүлдэг. Ийм үед махчин шууж дэгдэхэнүүд рүү дайрч зүрхэлдэггүй. Энгийн үед өөрөөс нь хавгүй сул дорой гэдгийг мэддэгч үр зулцгаа хамгаалж буй их рүү дайрч зүрхлэхгүй. Учир нь тэр амиараа хамгаалдаг. Бурхан Тэнгэр газар түмэн бодисын энэхүү зүй тогтлыг бүтээсэн үл үзэгдэх Тэнгэрийн орны юмсыг сүнслэг зүйлсийг ойлгохын тулд дэлхийн ертөнцийг ингэж бүтээснийг эдгээр жишээнээс бүрэн ойлгож болно. Өнөө үед бидний эргэн тойронд маш олон сүм байдаг. Бурханд итгэх нь сайн хэрэг. Гэвч Библийн сургаалыг буруу эсвэл дэмий хоосон зааж сургавал ямар үр дагаварт хүрнэ гэснийг судлаа. Матай 7 дугаар бүлгийн 21-р ишлэлийг харцгаая. Матай 7 дугаар бүлгийн 21-р ишлэл. Намайг эзэн минь гэсэн болгон. Эзэн минь гэж Бурханд итгэдэг гэдэг хүмүүс л ингэж дууддаг биз дээ. Бурханд итгэдэг гэж хэлдэг бүх хүн Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин Тэнгэрт байгаа эцгийн минь юуг вэ? Эцгийн хүслийг үйлдэгч нь л орно. 22 дугаар ишлэл. Тэр өдөр надад олноороо эзэн минь бид таны нэрээр иш үзүүлж, таны нэрээр чөтгөрүүдийг хөөж, таны нэрээр олон гайхамшигыг үйлдэж байсан босоо гих болно. Тэгэхэд нь би тэдэнд би та нарыг танихгүй. Яс бусыг үйлдэгч та нар надаас зайл гэж хэлнэ. Гэр бүлүүдээ эцгийн хүсэл гэж юу вэ? Эцэг Бурхан болон их Бурханд бүрэн итгэх нь л Бурханы хүсэл үү? Эсвэл зөвхөн эцэг Бурхан л оршдог гэж зааж зүтгэх нь Бурханы хүсэл үү? Бид Библийн үг нэг бүрийг нарийн ойлгох хэрэгтэй юм. Тиймээс нийгэм нь Бурханы үгийг Библийн дагуу заах нь хамгийн зөв арга гэдгийг хүлээн зөвшөөрсөн цагт л Бурханд зөв итгэж чадна.
Гэвч бодит байдал дээр тийм биш. Харин ч Библиэд байгаа ямиг хасаж, байхгүй ямиг нэмдэг тохиолдол олон. Бурхан энэ дэлхийд ирээд тодорхой бөгөөд хатуухан тушаасан. Эцгийн хүслийг үйлд. Бурхан Эхлэл 1-р бүлэг, Галат 4-р бүлгээр дамжуулан юу зааж өгсөн бэ? Их Бурхан оршдог гэдгийг зааж өгсөн үү? Эсвэл оршдоггүй гэдэгт итэг гэж заасан уу? Түүнчлэн Бурхан яагаад бүх амьд биетийг зөвхөн ихээсээ төрдгөр бүтээсэн бэ? Бид Тэнгэрийн орны зүйлсийг махан биенүүдээр харж чадахгүй учраас Бурхан энэ дэлхий дээрх системийг хуулбар загвар болгон тогтоож, Тэнгэрийн хаанчлалыг сурч, ойлгох боломжийг бидэнд олгосон юм. Бурхан гэр бүлийн гишүүдийг хоорондоо цусаар холбогддог болгож бүтээсэн. Үүнийг бид ерөнхийдөө цусан төрлийн холбоо гэж хэлдэг. Үүн шиг Тэнгэрийн оронд ч биднийг сүнслэг цусан холбоогоор холбохын тулд Бурханы бидэнд өгсөн үнэн юу билээ? Шинэ гэрээний алгасал баяраар дамжуулан энэ аяга нь гим нүглийн уучлалын тулд олонний төлөө урсгах гэрээний цус минь юм гэж тунхаглаад алгасал баярыг марталгүй заавал сахиараа гэж тушаагаагүй гэж үү? Гэтэл өнөөгийн сүмүүд Есүсийн тэгтлээ чухалчилж сахихыг ирмэлцэж байсан. Шинэ гэрээний алгасал баярын үннийг ч хүртэл сахидаггүй. Энэ бүх үннийг бид дэлхий даяар самаар дэлхийн хязгаар хүртэл тунхаглах ёстой. 2-р Тимот 3-р бүлгийн үгэнд Христ дотор сүсэг бишрэлтэй амьдрахыг хүсэгч бүх хүн яан гэлээ. Христ дотор итгэл сүсэгтэй Тэнгэрийн хаанчлалд орох итгэлтэй амьдрахыг хичээдэг хүн эргэн тойрныхоо хүмүүсээс баг зэрэг бэрхшээл амсах нь гарцаагүй гэдгийг хэлж заасан байхаа. Нэм гаргийн мөргөл үлдэж Христмас тэмдэглэвэл хүмүүс сүм юм байна гэж боддог. Гэтэл бид алгасал баяр тэмдэглэдэг. Бямб гарагт амралтын өдөр сахидаг. Их Бурханд итгэдэг гэвэл тэд юу гэдэг вэ? Тэдний хачин сүм юм биш үү гэдэг. Огтхон ч хачин биш. Бурханы өнцгөөс харах юм бол хамгийн үнэн зөв, түг сэтгэл байдаг сүм шүү дээ. Тийм учраас Петр энэ сүмд явдаг байсан. Паул ч явдаг байсан. Есүсийн байгуулсан сүм мөн. Дэлхийн хүмүүс биднийг юу ч гэж хэлсэн бай. Хүмүүсийн дүгнэлтээс Бурханы дүгнэлт өөр. Ариун сүнсний сайхан үр жимсэх гаргаарай. Тэнгэрийн хүүхдүүд бүх Сион маань Бурханы өмнө бат зогсох болтугай гэж хүсье. Баярлалаа.